Ихурийн содор. Ямар ч их жирэмсэн болохоор хоёр хүнийг тэжээх сэтгэл зүйд автдаг. Үүнээсээ болж хямарч хоол унд сайн идэхгүй байгаа мэт гутралд ордог. Үнэн дээр жирэмслэлтийн үед яг урдын айл хүнс хэрэглэсэн ч их нь ерөөлсдөггүй. Гагцгүй шингэний дутагдалт их ордог. Ургийн цангалт мэдэгдэх бүрт их хоол идээд байх нь хэмжээнээсээ илүү ч нэмэгдэх ослолтой. Иймээс үйлсэлт мөн эсгээ шалгаж цэвэр аршаан эсвэл шингэн цай, жимсний ханд баг багаар шимжүүн 10 минут хүлээсний дараагаар хүнсэлж байх юм бол хуурамч үйлсэлтөө хянаж илүүдэл жингээсээ болгоомжлно. Жирэмслэе 4 сар болж байгаа ээж өмнөх жин дээрээ 4-5 кг таргалсан байх нь зүйтэй. Тэрнээс их байвал таргалалт, тэрнээс бага байвал туралтай гэж үздэг. Ургийн 4 сартаад хүүхдийн тархин бий нь хөгжиж байдаг. Ерөнхийдөө 3 сарын сүүл гэхэд ургийн бүх эрхтэн бүрэлдэж хүн төрхөндөө орно. Эндээс томрон өсөж мэдээлж их сарууд нь эхэлдэг. 4 сартаа урагт мэдрэл нь байдаг. Үнэрлэх, харах, сонсох гэх мэт тархины хөгжлүүд нь хөгжиж байдаг. Амтлах, мэдрэх зэрэг 5 мэдрэх юм хөгжинэ. Мөн сүнсний хөгжлөн давхар явагддаг. Ийм учраас ээж нар 4 сартайд найл болох олон зүйлийг мэдэрч байх хэрэгтэй. Сайхан дуу сонсох, зураг зурах, таашаалуудыг хүртэж байх юм бол хүүхдийн мэдрэлүүд нь тэр чигтээ зөв болно. Зураг зурвал хүүхдийн харааны бүтцэн сайн хөгжинэ. Энэ үед их нийгэмшлийн тусгаар байдалд орох буюу ганцаардлын байдалд орохоос ургийн тухайн 5 мэдрэхүйн хоцрогддог. Мэдрэхүйг хөгжүүлэх үеийн эхлэл хугацаа нь 2-3 7 хоног үргэлжилдэг байна. 4 сарын сүүлээс 5 сарын дунд хүртэл ургийн зүрхний бүтэц болон нуруу нугалмыг дэмжих үднээс энэ үеүүдэд их тайван байж үзм идвэл зүрх болон нуруу нугалм нь сайн хөгжихөд тустай. Мөн энэ үед хүүхэд арцагны гэмтэлтэй байх уугүй юу гэдг нь шийдэгддэг. Хацгай арцагтай ээжэд тэгш арцагтай хүүхдийг бойжулж болдог учраас энэ үед гэдих дасгалыг их хийдэг. 5 сарын сүүлээс 6 сар тустал ургийн, нарийн нэгжлэг эрхтэнгүүд, тархины нарийн мэдрэлжих төвшингүүд гүйцдэг. Энэ үед ихэнх ургийн орон зайг их хавчихаас зүрхэн дутуу хөгжих, тарих битүү хөгжих, тархины даралттай зүрхний цооролтой болох аюултай. Тиймээс энэ үед нь харьцангуй тайван төдийл их ажил хийхгүйгээр хүүхдээ өсгөхөд анхаарч морилцох тасгалуудыг сайн хийх хэрэгтэй. Зургаан сарын үед ерөнхийдөө дотоод бүтэц бүгд нарийн болох учиртай. Бүх дотор эрхтний мэдрэлжих шугам ургадаг. Хүүхэд анх удаа шүлс ялгаруулах, шээс ялгаруулах хугацаа явагдаж эхэлдэг. Иймээс энэ үед давсаа багахан хорих хэрэгтэй. Бусдаар хоол хорих шаардлагагүй. Дотоод эрхтний шүүрэл хөгжсөнтэй холбоотойгоор хүүхдэд хуруу, өндөгний бүтээц, нарийсч, хурууны хээ, уруул, тагнаан хээ, сормуус, үс, хумс зэрэг нь ургадаг. Энэ үед ураг доошоогоо суух өвчлөл их байж хүндрэвэл золболт ирдэггүй. Тиймээс хөвлийн орон зайг тэлэх дасгал сайн хийх аваас золболтын аюул үгүй болж мөн их ядрах нь бага байдаг. Ургийн орон зайг багасгахнаа гэдг нь хүүхдийн дээр хевтэх буюу доош харж хевтэх. Гидсэн дээрээ тэгнэн суух буюу бүхтийн гидсэн дээр цээжэ дарс суух, бариу дардаг хувцс ихээр өмсөх зэрэг болохыг анхаарна үзье. Жирэмсний 6-аас 7 сар эхний 7 хоног дуустал тархины эсийн холболтууд анхны дурсамжийг үүсгэж байдаг. Тэгэхээр хүүхдэд үлгэр туйлс ярьж өгөх эцэг нь хүүхдтэй харилцвал анх удаага миний ээж аав юм байна гэх дурсамжийг авдаг. Ээжийнхээ үнэр царайг төсөөлж дуу хоолойг санаж эхэлнэ. Хүүхдтэйгээ сайн харилцаж амарч байвал төрсний дараа хүүхэд амгалан ойрсон. Мөн энэ үеүдэд гэр бүл хамаатан сатантайгаа учрын залгах хаваас нэн сайн. Учир нь хүүхэд таниж аваад төрсний дараа гэрвшихгүй уйлахгүй болдог. Тиймээс хүүхдтэйгээ сайн харилцаж чадсан бол ихийнхээ үнрийг үнэрлээд унтаад байдаг өдөр шөнийн ялгааг ойлгодог үр төрдөг.
Энэ үед нь анхааралгүй өнгөрөх аваас хүүхэд төрсний дараа шүн их сэрвэлзэн, шүн унтахгүй дэгэлдэг хүүхэд төрх нь их байдаг. Мөн хүүхэд том болоод дотогшоогоо бүрэг гичимхий болон хүнтэй харилцах чадвар муу хөгждөг. Эсвэл дээрэнгүй хүний аргыг барсан тийм ааш аврах хэрэгтэй болдог. Энэ бүх алдаан тарихны хөвчл бүтэж байхад нь харилцах чадамжийг суулгаагүй эцэг гэх юм буруу гэж үздэг байна. Эрэгтэй хүүхэд тээж байгаа ээж нар өөрийн биед байхгүй эр эсийг хүсдэг учраас илүү тачаангүй болдог. Учир нь эрэгтэй хүнээс түүнийгэ нөхөн авах, хоол хүнснээс нөхөн авах шаардлагаас тэр юм. Ихэвчлэн өндөг илүү давстай хоол эсэглэн жимс идэх дуртай болох нь эр эсийг бойжуулахын төлөөх биеийн тэмцэл юм байна. Эмэгтэй хүүхэд тээж байгаа ээж царай алдаад харлаад сэвхтээд байдаг. Учир нь хамаг шимээ хүүхэд рүүгээ явуулж байдаг учраас эмэгтэй эрчмээ нэмэгдүүлэхийн тулд чихэрлэг, халуун зүйл, илэг болон чихэрт их дуртай болдог. Бодис солилцооны өөрчлөлт эм химийн дутагдлаас болж эмэгтэй хүн өөрийгөө үнэлдэггүй, царай зүс байгаа байдлаа голом өө ирж хэрүүл гуйсан ааштай ойлон хатуу болдог. Эрэгтэй хүүхэд тээж байгаа ээж маш тогтвортой байхад эмэгтэй хүүхэд тээж байгаа ээж их тогтворгүй, ууртай, гомдомтгой байх нь их бий. Тиймээс зан аашаар ямар хүүхэд байж байгааг бас мэдэж болно. Мөн эрэгтэй хүүхэд ээждээ их хордлог өгч байхад эмэгтэй хүүхэд бага хордлог өгдөг. Учир нь эмэгтэй хүүхдийн хүрдэн зохицолгоо нь эхтэйгээ ижил учраас хордлог нь бага байдаг байна. Ингээд та энэ номыг уншах хүсчихвэл үргэлжлүүлэн их хүрийн судраг хэмээх номыг сонгонголж уншаарай. За, ном унших сонголт бол таных.